Юуны өмнө надад өндөр ихтгэл хүлээлгэж Монгол улсын их хурлд хоёрнтоо сонгож ихтгэл зориг дэмжлэг үзүүлж ирсэн сонгоны хайрхан дүүргийнхээ иргэд сонгогчтой чин сэтгэлээсээ талархал илэрхийлье. Нийслэл хотод тулгамдсан үжигэрсэн олон асуудлуудыг олон асуудлуудын шийдлийг гаргаж шийдэх шийдэмгийн шийдвэрүүд гаргах ийм үүрэг даалгаврыг хүлээлгэсэн Монгол улсын ерөнхий сайдын үүрэг даалгаврыг хэрэгжүүлэх одоо ихтгэл өвөрлөж миний бие нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирчийн албан тушаалд сонгогдох энэ саналыг хүлээж авч өнөөдөр Монгол улсын их хурлын гишүүнээс чөлөгтөх хүсэлтэд гаргаж байна. Миний бие хоёр удаа Монгол улсын их хурлын гишүүнээр сонгогдохын зэрэгцээ Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын их хурлын дарга, Монгол улсын ерөнхий сайд нарын дэмжлэгээр Монгол улсын хууль зүйн байнгын хорооны дарга, хууль зүйн дотоод эргийн сайдын албан тушаалуудыг авсран гүйцэтгэж ирлээ. Миний бие улсын их хурлын гишүүнээр сонгогдсон ажиллах хугацаанд 100 орчим хуулийн төсөл санаачлах болон ажлын эсхийг ахлах, хамтарсан баг ахлахлаж боловсруулалтын ажлуудыг хийж ирлээ. 2020 оноос хойш миний бие зүү дотоод эргийн сайдаар ажиллах хугацаанд нийтдээ 60 орчим хуулийн төсөлтөөр ажиллаж, түүний 27 хууль улсын хурлаар баталгаатлуулж, 13 хуулийг улсын хурлын хилцүүлгийн ширээн дээр ирүүлсэн байгаа гэдгийг бас та бүхэндээ дуулгая. Үлдсэн 20 хуулийг хууль зүй дотоод эргийн сайдаар сонгогдсон ажиллаж байгаа журмын нөхөр энх хоёр гишүүн нэхэн боловсруулж өргөн одоо барих ийм бас боломж нөхцлүүд үрдээд байгаа гэдгийг хэлхэн зүйтэй байна. Дээр хууль тогтоомжийн шинчлэлийн хүрээнд нийтийн эрх зүйн салбарын шинчлэлийг гүнзгийрүүлэх эрүүгийн бон зөрчлийн хууль тогтоомжийн шинчлэн найруулгуудыг батлуулах эрүүгийн болон зөрчил шалган шийдвэрлэх процессын зарим анхдагч хуулийн төслүүдийг батлуулах ийм ажил амжилттай хэрэгцээ. Үүнээс гадна үүний зэрэгцээ шүүх эрх мэдлийн шинчлэлийг гүнзгийрүүлэх шүүхийн тухай хууль батлагдсан хэдүгээ 2 жилийн нүрийг үзэж байна. Шүүх эрх мэдлийн шинчлэлийг гүнзгийрүүлэх цаашид шүүх байгуулах хуулийг энэ намрын чуулганаар одоо хилцэх юм асуудлын дараалд орсон байгааг бас тулхын зүйтэй. Хамтран зүтгэж хууль тогтоох байгууллагад зүтгэсэн эрхэм одоо их хурлын гишүүдтэй цаашдынх нь улс төрийн ажилд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Цаашид бид нар шүглэгчийн эрх зүйн байдлын хууль, төрийн болон орон нутгийн өмчит компаний хууль, олборлох салбарын ил тод байдлын хууль, зөрчлийн тухай хууль, зөрчил шалган шийдвэрлэх хуулиудыг цаг алдалгүй хилцүүлэх нь улс орны нийгмийн харилцааг зохицуулж байгаа хууль эрх зүйн салбарын томоохон шинчлэлийг гүнзгийрүүлэхэд тустай гэдгийг би энэ удаа бас хэлхийг хүсэж байна. Ерөнхий сайд засгийн газрын шийдвэрээр 55 ажлын эсхийг ахалж ажилласан. Тухайлах юм бол оюутгын төлөөс Монгол улсын хүртэх эрх ашгийг өргөөжийг нэмэгдүүлэх, ураны томоохон төсөл хөтөлбөр болох Орооно компанитай байгуулах хэлцээр China Energy компанитай олон жил гатсан гашин сухат ганц мооны төмөр замын хил олболтыг хийхтэй холбоотой гэрээ хэлцээрүүдийн ажил нилээдгүй урагшсан гэдгийг би бас итгэл төгс хэлхийг хүсэж байна. Хаашаад Монгол улсын эдийн засгийн гол тулгуур болсон уурхайн салбарын томоохон төсөл хөтөлбөрүүдийг эдийн засгийн эргэлтэнд оруулах ажил цаашид үргэлжлэнэ гэдэгт итгэл төгс байна. Миний би Монгол улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүнээр ажиллах хугацаанд хууль тогтоомжийг боловсруулах эрх зүйн шинтгэлийг гүнзгийрүүлэхэд та бүхэнтэй хамтран ажиллаж ихээхэн зүйлийг суралцсан гэдгээ би энд бас энд ашрамд хэлхийг хүсэж байна. Нийслэл хотын 1.7 сая хүн амын эрүүл аюулгүй орчинд амьдрах орчин нөхцөлийг сайжруулахын төлөө миний би хоёргүй сэтгэлээр хичээн зүтгэж ажиллах нь нийслэл хотын хөгжил цэцгэлэлтэд их хурл засгийн газар иргэн аж ахуй нэгж байгууллагуудын өргөн их дэмжлэгтэйгээр тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэх учиртай. Ийм учраас их хурл засгийн газар та бүхэн бидний оруулж ирэх шинчлэлийн бодлогуудыг цаг алдалгүй дэмжиж өгөхийг эцэст нь та бүхнээсээ хүсье. Та бүхний ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилтыг хүсье. Баярлалаа.